Сайн байцгаана уу хүн үзэгчдээ. Өнөөдөр манай Facto мэтгэлцээний сэдэв болбол шударга өрсөлдөөний зохицуулалтууд хэрэгжиж байна уу, үгүй юу гэсэн сэдвээр явагдаж байна. Яагаад шударга өрсөлдөөн гэхээр ер нь энэ улс орны амьдралыг, иргэдийн амьдралыг сайжруулах, улс орны хөгжилд хоёр чухал юм байгаа. Улс төрийн хувьд ардчилсан эдийн засгийн хувьд чөлөө зах зээлийн энэ болбол юуны өмнө үнийг төр засаг биш зах зээл тогтоох ийм газар чөлөө төрсөлдөөн байдаг. Энэ нөхцөлийг хангасан цагт улс орон хөгжин цэцгэлнэ гэж үздэг. За энэ гол нөхцөл дотроос Монголд чөлөө төрсөлдөөн дээр асуудал байна. Яагаад дэлхийн дахны өрсөлдөх чадварын индекс гэж дэлхийн эдийн засгийн форумаас гаргадаг. 2008 онд гаргасан энийг гаргахдаа тэр тухайн орны энэ чиглэлийн эдийн засгийн өрсөлдөөний бодлого, институт, бусад хүчин зүйлүүдийг цогцоор нь хэмжээд дэлхийн 140 орныг эрен билсэн байдаг. 2008 онд Монгол улс 100 дугаар байранд байсан. 2018 онд 10 жилийн дараа 99 дугаар байранд буюу манай өрсөлдөх чадвар ердөөсөө сайжраагүй гэсэн ийм тоо гарч идэв. Тэгэхээр энэ үнэхээр тийм байна уу? Яагаад энэ болохгүй байна? Энэ талаар өнөөдөр мэтгэлцээ мэрэгжлийн хүмүүсийг би уриад байна. За миний баруун гар талд нотлогч талаас ноён Сүхбаатарын цогт гэрэл. За энэ хүн бол шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дэд дарга. Боловсрол 2004 онд хууль сахиулах их сургуульд бакалавр, 2010 онд Монгол улсын их сургуульд магистр. За энэ хүн 2005 оноос энэ байгуулагдсан цагаас нь хойш ажиллаж эхэлсэн. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт мэрэгжилтэн, улсын байцаагч, ахлах мэрэгжилтэн, улсын ахлах байцаагч, газрын дарга. За тэгээ 2 жил Австралид амьдарсан. Дараа нь Эрдэнэс 5 толгой хувьцаат компанид хуульч хилцээний дараагаар 15-16 онд ажилласан. Ингээд 16 оноос энэ байгууллагынхаа энэ газрын дэд дарга орон тооны гишүүнээр ажиллаж байна. За миний зүүн гар талд байгаа хатагтай бол Боожогийн Лакшми эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн захирал, боловсрол 97 онд Германы Дрезден хотын их сургуульд бакалавр, 2002 онд Германы Берлин хотын их сургуульд магистр, ажлын туршлага 4 оноос 6 онд Мигма компанид маркетингийн албаны дарга, 8-аас 9 онд Наран Моторс компанид гүйцэтгэх захирал, 10 оноос одоо энэ ажлаа эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн захирлаар ажиллаж байна. За манай мэтгэлцээний журмынхаа дагуу бид нар эхлээд дэмжигч талын нээлт 5 минут, няцаагч талын нээлтийг 5 минут, дараа нь дэмжигч талын няцаалт нь нөгөө талынх нь няцаалт нь завсартанд зарим тодруулга орж болно. Ингээд энүүгээр эхэлж байгаа мөн хоёр талын мэтгэлцэж байгаа хүмүүс бие биендээ асуулт тавьж болно шүү. За ингээд бид нар өнөөдөр шударга өрсөлдөөний зохицуулалт Монголд хэрэгжиж байна уу? За энэ хэрэгжиж байгаа тухай тэгээ та зөвхөн дарга ярих уу? За та бүхэнд энэ орой мэндийг хүргье. За шударга өрсөлдөөний зохицуулалт, за түүний хэрэгжилтийн өнөөгийн байдлын талаар бас энэ чухал сэдвийг хөндөж нэвтрүүлэг хийж байгаа та бүхэнд бас баярлалаа. За шударга өрсөлдөөний зохицуулалт, шударга өрсөлдөөний талаар бас мэтгэлцээ эхлэхийн өмнө бас оршил болгоод нэг зүйлийг хэлье. За зах зээлийн эдийн засгаар хөгжиж байгаа зах зээлийн эдийн засаг бүхий улсын бол хөгжлийн гол тулгуурын одоо нэг нь бол энэ одоо чөлөө төрсөлдөөнийг зохицуулах, чөлөө төрсөлдөөнийг бий болгох, бизнес эрхлэх таатай орчныг бий болгох асуудал байдаг. Тэгэхээр энэ чөлөө төрсөлдөөн гэдэг маань өөрөө зах зээл дээр одоо эрэлт нийлүүлэлтээр тулгуурлаж үн тогтох, за компаниуд хоорондоо шударгаар өрсөлдөх асуудлыг бид ярина. За шударга өрсөлдөөн яагаад хэрэгтэй байдгийг гэхээр энэ шударга өрсөлдөөний үр дүнд бол зах зээл дээр хамгийн бодиттой үн тогтож байдаг. За бараа бүтээгдэхүүний чанар
сайжирж идэг, шинэ техник, технологи нэвтэрч идэг ч гэдэг юм. Ингээд зах зээл рүү, за тухайн бизнес эрхлэгч рүү, улсын эдийн засаг рүү сайн үр өгөөж нь бол одоо маш их байдаг. Тэгэхээр энэ бол шударга өрсөлдөөний одоо асуудал бол тухайн улс орны эдийн засгийн хувьд бол маш чухал асуудал байдаг. За яагаад энэ шударга өрсөлдөөний асуудлыг одоо төрөөс зохицуулах шаардлага бий болдго юм бэ гэдэг дээр бас зарим зүйлийг хэлье. За зарим эдийн засгчид, за зарим хүмүүс бол одоо зах зээлд бизнес эрхлэлтэнд бол төр оролцох ямар ч шаардлагагүй. Одоо бизнесийг бол зах зээлийг бол одоо зах зээл өөрөө зохицуулаад явдаг юм гэдэг ийм зүйл дээр бол бас санал хэлэх хүмүүс байдаг. За гэвч бол ер нь орчин үеийн эдийн засгт бол энэ зах зээлийн өрсөлдөөн гэдэг энэ зүйлийг бол төрөөс ямар нэгэн хэмжээгээр зохицуулж иж өөрөө үр ашигтай байдаг юм гэдэг дээр бол санал нэгдэж байгаа. За учир юу вэ гэхээр компаниуд бол мэдээж ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг. За ашигын төлөө үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг маань ашгаа яаж нэмэгдүүлэх үү, бизнесээ яаж үргэлжлүүлэх үү гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр энэ асуудлаа одоо шийдэхийн тулд компаниуд маань одоо зарим тохиолдолд одоо хоорондоо шударга бусаар өрсөлдөх, хуйлдах, за давмгай байдлаа ашиглах гэх мэтээр энэ зах зээлийн өөрийнх нь нөгөө нэг одоо бизнесийг зохицуулдаг энэ зах зээлийн механизмыг гажуудуулаад эхэлдэг. Тэгэхээр энэ бол одоо зах зээл дээр байгаа эрэлт нийлүүлэлт үнийг одоо зах зээл тогтоох юм уу, эсвэл компаниуд одоо ямар нэг байдлаар хэлэлтэн тохиролцоод ч юм уу өөрийнхөө хүч давуу байдлыг ашиглаад тогтоох юм уу гэдэг асуудлыг зохицуулах тухай асуудал байна. Тэгэхээр энэ зохицуултыг одоо хийхин тулд шударга өрсөлдөөний одоо хууль улсад байдаг. За энэ хуулийн хэрэгжилтийг хангах байгууллага бол бас байдаг юм аа. За энэ шударга өрсөлдөөний зохицуултын хувьд бол үүсэл хөгжлийн хувьд бол дэлхийд дээр анх бол Канада, Америкийн нэгдсэн улсаас гаралтайгаар ингэж үүссэн 1800-аад оны үед. За тэр үед бол яг Америкийн нэгдсэн улсад одоо бизнес эрхтэй хөгжиж одоо аж ахуйн нэгжийн нэгдэл болох трест гэдэг юм нэгдлүүд бол маш хүчтэй байж энэ бол зах зээлийн одоо олон салбарт бол хүчтэй үйл ажиллагаа явуулж өөрсдийнхөө давуу байдлыг ашиглаж ингэж одоо нийгмийг одоо бусад салбарыг одоо хохироож ирсэн. За энэ үед бол анх одоо энэ Америкийн нэгдсэн улсад одоо Клейтны акт гэж нэрлэгддэг энэ одоо Шерманы акт гэж нэрлэгддэг энэ хуулиуд бол бас гарч өрсөлдөөнийг зохицуулж эхэлсэн юм аа. Тэгээд энэ ингэж дэлхийн зах зээлийн эдийн засгтай улсуудад хөгжиж явсаар одоо өнөөдөр бол дэлхий дээр одоо ихэнх улсууд бол ийм хуультай болсон байна. За Монгол улсын хувьд бол 1993 онд бол анх одоо шударга бус өрсөлдөөнийг хориглох тухай хууль гэдэг нэртэйгээр бид энэ хуулийг баталж гаргасан. За 93 онд батлагдаж гарснаас хойш бол үндсэндээ 2004 оны сүүл 5 оны их хүртэл бол бас хэрэгжиж чадаагүй гэж ингэж дүгнэдэг. За яагаад гэвэл 93 оноос 2000 оны хооронд хэрэгжсэн хууль дээр бол энэ хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих байгууллага бол яг тодорхой байгаагүй. Маш олон байгууллагуудад хуваагаад өгсөн байсан. За 2000 онд хуулинд өөрчлөлт ороод энэ хуулийн хэрэгжилтэнд нь хяналт тавих тусдаа бие даасан байгууллага байх ёстой юм аа гэж ингэж хуулийг өөрчилсөн боловч за 2004 оны сүүлээр л одоо манай өнөөдрийн шударга өрсөлдөөн хэрэгжүүлэх газрыг бол засгийн газрын агентлагийн хэмжээнд байгуулж үйл ажиллагааг нь 2005 оноос эхэлсэн байдаг. За тэгэхээр 2005 оноос эхэлж бид нэр одоо энэ шударга өрсөлдөөний зохицуулалт Монгол улсад хэрэгжиж эхэлсэн байх нь байна. Бид 90 онд зах зээлийн эдийн засаг бүхий улс руу одоо нийгэм рүү шилжээд за энэ шилжилт явагдаад үндсэндээ 14-15 жилийн дараа энэ одоо зах зээлийн эдийн засгийг зохицуулдаг гол хууль маань хэрэгжиж эхэлсэн байна. Тэгээд энэ хууль маань 10 онд бас бид нэр шинчилсэн. За энэ 10 оны шинжилэлтээр бол бид нар энэ хуулинд бол бас нэлээд өөрчлөлтийг оруулж одоо дэлхий дээр мөрдөгдөж байгаа орчин үеийн өрсөлдөөний хуультай бол бас тодорхой хэмжээнд одоо мөр зэрэгцгүйц бас сайн хуулийг бий болгосон гэж үздэг. За 10 оны хууль маань одоо хэрэгжээд бас 8 жил болсон. За энэ хуулийн хэрэгжилтэн дээр бол олон байгууллагууд бас дүгнэлт санал өгсөн байдаг. За яг одоо бол бид нар бас хуулийг боловсронгойлох чиглэлээр ажиллаж байна. Шударга өрсөлдөөний зохицуултыг хэрэгжиж байгааг хэрвээ 5 баалаар дүгнэ гэвэл энэ хууль үнэхээр энэ зохицуулт нь хэдэн хувьд хэрэгжиж байна гэж та үзэж байна вэ? За яг одоо өнөөдрийн бидний улс орны нөхцөл байдал за бүх юмаа дүгнээд хэлэхэд бол би бол манай улсад шударга өрсөлдөөний зохицуулт бол бүрэн төгс утгаараа хэрэгжиж бас арай чадаагүй байна гэж хэлнэ. 3-4 хэрэгжүүлэхийн тулд бол манай байгууллага ажиллаж байна. За нэг 3 хавцаа байгаа. 3 хавцаа. За таагүй. За үзэгчтэй ариун минь төргий. За бас өнөөдрийн мэтгэлцээнд буурж оролцуулж байгаад талархал илэрхийлье. За мэтгэлцээний сэдэв маань болохоор шударга өрсөлдөөний зохицуултууд
хэрэгжиж байна уу гэсэн байгаа. За тэгэхээр зохицуулалтууд гэдэг чинь мэдээж бас маш олон энэ зохицуулалтууд энэ ч хамрагдаж орж ирж байгаа. За тэгээ хамгийн түрүүнд товчхон дүгнэлт хэлэхэд бол энэ шударга өрсөлдөөний зохицуулалтууд хэрэгжихгүй, хангалттай хэрэгжихгүй байгаа. За үүний шалтгаануудынх нь нэрлэх юм бол хамгийн түрүүнд бол энэ хуулинд ашиглагдаж байгаа нэр томьёонууд нь бас хангалттай биш, бас зах зээлтэй юм тохирсон нэр томьёонууд байхгүй байгаа. За дээрэс нь бол энэ яг шударга өрсөлдөөн эсвэл шударга бус өрсөлдөөн гэдгийг яг юу гэж тодорхойлж байгаа гэсэн энэ нь бол бас яг хуулиндаа энэ тодорхой бус байгаад байна. За хоёрт бол энэ ялангуяа энэ хяналт шалгалт хийхийг энэ зохицуулж байгаа хуулиуд нь хоорондоо нэлээд ийм зөрчилтэй байдаг болохоор ийм тодорхой бус байдлыг үүсгэдэг. За тодорхой бус байдлыг үүсгэж байна гэхээр энэ дээр болохоор хяналт шалгалт хийхэд бол зөрчлийн тухай, зөрчлийн шалганы шийдвэрлэх тухай зэрэг хуулиудыг бас давхар ингэж хэрэглэх ингэж шаардлагатай байдаг. За жишээ нь ингээд аваад үзэхэд бол өрсөлдөөний тухай хуулийн 22 дугаар зүйлд бол 22-ийн 1-3-т өөрийн санаачлагаар хяналт шалгалт хийхээр заасан боловч төрийн хяналт шалгалтын тухай хуульд 5 дугаар зүйлийн 5-1-т төлөлгөөт болон төлөлгөөт бус байхаар ингэж заасан байгаа юм. Тэгэхээр ялангуяа энэ шударга бус өрсөлдөөнийг зохицуулахад бол нэг одоо юу гэж хэлэх юм бас яг энэ төлөвлөгөөт биш одоо гинтийн юм шалгалтууд бас их шаардлагатай байдаг болохоор энэ төрийн хяналт шалгалтын тухай хуулиар болохоор энийг хориглоод өгсөн байт юм байна лээ. За дээрэс нь өрсөлдөөний тухай хуулинд болохоор хяналт шалгалт хийх хугацааны хувьд одоо аваад үзэхээр 60 хоногийн дотор хийхээр ингэж заасан байгаа. За зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд зөрчлийн хэрэг бүртгэлийг 14 хоногт бол багтаа ингэж шийдвэрлэхээр ингэж заасан байт юм байна лээ. Тэгэхээр энэ хоёр хуулийн алийг яг хэрэглэж энэ хянан шалгах үйл ажиллагаагаа явуулах уу гэдг нь бас нэлээд том асуудалтай болж эхэлж байгаа юм. За ер нь олон улсын жишгээр ингээд аваад үзэхэд бол дундчаар энэ хянан одоо шалгалт хийх, хяналт шалгалт хийх хугацаа нь бол нэг дундчаар бол 3 жил байдаг. За ихэнхдээ бол бас 5-6 жил үргэлжилдэг нэлээд олон бас ийм олон улсын юм жишгүүд байгаад байгаа. За тэгэхээр яг энэ тодорхой хэмжээгээр бас яг зах зээлийн хөгжөөл, за дээрээс нь бас маш ийм одоо нарийн анализ, судалгаа хийж ингэж ийм дүгнэлтүүдийг гаргах шаардлагатай байдаг болохоор энэ хугацаа нь нүрэн аль хуулиндаа заасан энэ хугацаа нь бол маш богино хугацаа гэж бас дүгнжилж болохоор байгаа даа. За гуравт бол хуулиудыг одоо энэ хуулиудыг те шударга өрсөлдөөний зохицуулалтуудын хуулиудыг одоо ингээд хэрэгжүүлэх чиг үүргийн байгууллагын хувьд ингээд би аваад үзэхээр хамрах хүрээний итерхий өргөн байгаад байгаа. Нэг талаас бол шударга өрсөлдөөнийг зохицуулна. За дараа нь бас энэ 2008 онд хэрэглэгчийн эрхийг хамгаална гэд нэмээд өгчихсөн. За тэгээд энэ нэр нь ч гэсэн яг энэ хоёр бол гол зохицуулалтаас бол нэр нь бол яг бас нэршлэн байдаг. За дээрэс нь бол мэдээж энэ төрөөс энэ худалдаа авах үйл ажиллагаа гэсэн ийм 3 гол функцүүдийг бол ингээд нэмээд өгсөн байт юм байна лээ. За олон улсын жишгээр яг бас ингээд аваад үзэхээр яг худалдаа авах, за дээрэс нь шударга өрсөлдөөнийг зохицуулах гэсэн ийм асуудлуудыг хариуцсан нэг одоо байгууллага байдаг. За хэрэглэгчийн эрхийг хамгаалах гэсэн энэ талаараа бол тусдаа байгууллага гэдэг юм лээ. Ихэнх орнуудын жишгээр хараад үзэхэд бол Германд бол бас та бүхэн бас мэдж байгаа Bundeskartellamt байгаа. За Америкт бол Antitrust гэдэг ингээд байгууллага байгаа. Нөгөө талаас бол дахиад хэрэглэгчийн эрхийг хамгаалах тусдаа юм байгууллагууд байгаа даа. Тэгэхээр маш олон энэ эрх үүргүүдийг ингээд хариуцуулаад нэг байгууллагад өгчхөөр бас хараад ахад бол хүн хүч боловсон хүчин те бас хамрах хүрээ айгүй өргөн болчихороо дээрэс нь бас яг маш олон асуудлуудыг нэг тоогоонд ингэ шийдэхээр бас хэрэгжүүлэхэд маш хүндрэлтэй байгаад байна гэж бол харж байгаа. За дээрэс нь болохоор бас мэдээж бүхэл одоо энэ төрийн байгууллагад тулгамдж байгаа нэг асуудал бол хүний нөөц тогтворгүй байдаг. За мэдээж өнөөдрийн мэтгэлцээнд орж байгаа хүмүүс маань бол маш удаан бас энэ байгууллагатай ажилласан юм байна. Бас цөөхөн хүмүүс энийг байгаах гэж би бол бодож байна. За харж байхад бол бас сүүлийн хэдэн жилүүдэд засаг солигдох тусам бас яг тутам бас яг энэ өрсөлдөөний газрын хүмүүс нь солигддог, дарга нар нь солигддог ийм жишг тогтсон. Тэгэхээр дахиад энэ одоо мэдлэг тэр хүмүүсийн туршлага дахиад бий болсон одоо тэр боломжууд нь бүгдээр ингээ алга болчихж байгаа. Дахиад шинэ хүмүүс очиод шинэ юмнуудыг хийх юм шаардлагатай болдог байгаа. За дээрэс нь бас яг ингээ хараад байхад бол энэ хариуцлага тооцох механизм нэг жоохон тодорхой бус юм шиг харагдаад байгаа юм л та. Яг хариуцлага яг ямар хууль дүрмээрээ тогтоох юм. За ихэнхдээ бас яг нэг байцаагч нь энэ асуудлуудыг гаргаж ирээд тэгээд шүүхэд шилжүүлээд энэ асуудлуудыг шийдвэрлүүлдэг байгаа. Тэгээ ганцхан байгууллагын дүгнэлтээр ийм шүүхээр ийм одоо юу гэдгийг
торгуулж өгөө те бас арга хэмжээ авна гэхээр бас жоохон хангалттай байх шиг харагдаад байна л да. Тэгэхээр энэ дээр бас хамрах хүрээ бүх юмнуудыг өөрчлөх юм шаардлага тулгарч ийн гэж бол харж байгаа. Энэ байгууллагын хууль зүйн зохицуулалтын юм ойлгомжгүй байна. Зөндөө олон малгай өгсөн байна. Тэгээд нэг толгой байдаг. Тэгээд энэ бүхний саяын та ярьсан энэ шүүмжлэлийг яаж хүлээж авч байна? Тэр үнэн үү бодтой юу? Ийм байгаа бол зохицуулалт чинь сайн явахгүй гэсэн үг шүү. За ер нь бол манай байгууллага яг үндсэндээ өнөөдөр 5-6 хуулийг хэрэгжүүлж ажилладаг. Саяас Лакшми захирал зарим нь хэллээ. За анх бол 2005 онд үйл ажиллагаа эхлэхдээ зөвхөн шудраг бус өрсөлдөөнийг хориглох тухай хууль гэж төхөр үед байсан. Одоогийн өрсөлдөөний тухай хуулийн хэрэгжилтэнд хяналт тавихаар манай агентлагийг байгуулсан. За тэгээд 2008 онд хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль, 2010 онд зар сурталчилгааны хууль, за төрийн худалдаа авах ажиллагааны хууль тий. За тэгээд дээрээс нь нэмэгдээд сонгуулийн тухай хуулийн зарим хэсэг. За сүүлд бас монгол хэлний тухай хуулийн зарим хэсэг гэдэг ингээд манай байгууллага руу маш олон чиг үүргийг шилжүүлж өгсөн л дөө. Сонгуулийн тухай хууль таныг одоо яагаад очисон талаар нь аль хэсгийн хариуцлага илүү аль хэсгийн хариуцлагыг нь хэлэхэд бол яг сонгуулийн одоо нэг жилийн одоо сонгуулийн сурталчилгаатай холбоотой хэсэг дээр манайхыг хяналт тавиа гэж тэр хуулинд бол заасан байдаг. Хүн хүрэхгүй болохоор хэрэгэж чадахгүй гэж хэлсэн байна. Одоо тэрийг нь бас сайн мэдэхгүй. Ямар ч байсан сонгуулийн хуулийн одоо сонгуулийн сурталчилгаатай холбоотой хэсэг дээр одоо манайхыг бол хяналт тавихаар чиг үүрэгтэй ажилласан байдаг. Одоо хуульчилсан байдаг. За эндээс юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ хуулиудын хэрэгжилтийг манай байгууллагт хангуулахаар чиг үүргийг нэмэгдүүлж өгсөн боловч хүний нөөц, төсөв санхүү эдрийг нь бол ерөөсөө огт нэмээгүй байдаг. Тэгэхээр тэр хэмжээгээрээ нөгөө нэг өрсөлдөөний тухай хуулийг хэрэгжүүлэхээр байгуулагдсан байгууллага хүний нөөц, төсөв санхүү нь 5-6 хуваагдаад ингээд явчихж байгаа. Хэдэн хүн ажилладаг? Ер нь бол яг манай Улаанбаатар хотын хэмжээнд одоо шударга хэрэгжүүлэлт газрын төв дээр нь бол одоо 35-6 хүн л ажиллаж байна. Хөдөө аймагуд Хөдөө аймагуд бид нар бол орон тооны бусаар одоо бас хүмүүсийг 70 бусаар маягаар ажилуулдаг. За тэр нь бол тухайн аймгийнхаа сэдрийн хамгаалалт газар тариалагддаг нэг хүнд нь бол бид нар та нар тухайн аймагтаа болж байгаа одоо өрсөлдөөнтэй холбоотой асуудлаар биднэрт одоо мэдээлэл хамтран ажиллаарай гэдэг тийм одоо байдлаар хамтарч ажиллаж байна. Тэгэхээр яг ийм одоо хитрхи олон өргөн цар хүрээнд одоо хитрхи бага боломж нөөцөөр бол ажиллаж байна гэдэгтээ бол санал нийлнэ. За тэгээд та тэр сонгуулийн сурталчилгааны хэсгийг яаж хэмдгийг танах хуулиар заагаад өгсөн байгаа юм биш танах энийг хариуцаа гэдэг. Энийг хариуцдаг хийд юм уу? Хийнэ хэлгүй яах вэ? Хуулиар хүлээлгсэн чиг үүргийг бол бид нар бол аль болох одоо байгаа холбоос нөөц болцсондоо тулгуурлаад хийж гин. За сонгуулийн хуулинд бол хяналт тавих бол яг тухайн сонгуулийн жилийн одоо жил эхлээд сонгуул дуусах хүртэл хэдэн сарын хугацаанд бол биднэрт одоо ажил гардаг. За тэгэхээр тэрэн дээр нь бол мэдээж телевиз, радио, хэвлэл мэдээллийн хэрэгслэр явж байгаа сурталчилгаан дээр бол хяналт тавиадаг гэж. Энийг хянаад одоо хамгийн их одоо шудраг бус өрсөлдөө явагдаад ингэсэн тийм тохиолдол гарсан уу? Ер нь яг зөвхөн шудраг бус өрсөлдөө гэдэг тэгэхээр нэг бид нар одоо хүмүүсийн ойлголтын түвшинд ч гэдэг юм уу те өрсөлдөө гэхээр бүх юмны өрсөлдөөнийг хамруулж ойлгох гэдэг. Гэхдээ өнөөдрийн бидний ярьж байгаа сэдв бол зөвхөн бизнесийн зах зээлийн өрсөлдөө. За сонгуулиар мэдээж хүмүүс хоорондоо сонгуул дээр төвшөөд өрсөлдөж байгаа. Гэхдээ тэрийг бол өрсөлдөөний хуультай бол холбож ойлгоод бол шаардлагагүй бах. За мэдээж бол сонгуулийн хуулинд төгрөг өгөөд байгаа чинь одоо таарт хамаатай юу хамаагүй. Одоо биднэрт бол хэдүүлээ хамаагүй бат. Хэдүүлээ хамаагүй. За та энэ дээр нэмж юу хэлэх вэ? Та бол голдуу хууль талаас нь институт талаас нь чадваргүй байна. Хууль нь хүн бага байна. Маш их олон юмыг өгсөн байна. Тэгээд нэг ялангуяа тэр хариуцлагыг тооцох юм. Тэгэхээр тайлбарлаж шүү дээ. Үнэхээр тийм ихсээ байж байна. Энэ дээр та юу нэмж хэлэх вэ? Яг нэмж хэлэхэд бас яг өөрөө бас яг хэллээ л дээ нөгөө нэг Улаанбаатар хотод зөвхөн салбартай байдаг. Хөдөө орон нутагт бас яг салбар байхгүй. Бас нэг талаас бол өрсөлдөөний газар гэдэг улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулахаас заагаад улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулахаар заагаад өгсөн байдаг. Боловч яг хөдөө орон нутагт бол ганц ч салбар байхгүй. Тэгэхээр бас яг сая бид нар сонслоо албан бус буюу тийм бүтэц байдаг. Тэгэхээр албан бус бүтэц байна гэхээр энэ ямар тогтолцоогоор явдаг нь бас жоохон тодорхой бус болчиход байгаа юм.
За тэгэхээр бас өөрсдийнх нь мандатаар нь аваад үзэхээр засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ эсвэл гаргаж байгаа энэ шийдвэрүүд дээр бас өрсөлдөөнийг хязгаарласан зах зээл дээр энэ шийдвэрүүд дээр бас тодорхой хэмжээгээр одоо юу гэдгийг няцаах эсвэл зогсоох тийм ямар ч боломж байхгүй. За ингээд бид нар хоёр талын асуулт хариултыг ингээд сонслоо. За одоо их тодорхой юм руу оръё. Яг гэвэл бид нар институцийн хувьд юу гэсэн байсан, эрэхтэй эрэхгүй гэдгийг ярьчлаа. За ийм асуулт байна. Саяхан эхлээд ийм юм асууя. Улаанбаатар хотод орон даяар байгаа нефтийн компаниудын үнэ нь хэмжээ нь маш зөрөөтэй мөртлөө. Одоо амтнаар бол нэг нь ийм усны өхөр байхад нэг нь хулган байгаа мөртлөө зарж байгаа үнэ нь яхаараа яг адилхан байдаг юм бэ. Тэр чинь зардал нь өөр байгаа шүү дээ ядаж. Энд чинь ингээд үнэ ингээд тохиролцож үгсэн хувилдаж байгаа гэж та бүхэн үзэж гин үгүй юу? Танаас тийм асуулт байна. Танай байгууллага энийг яаж харддаг юм? Ер нь бол за өнгөрсөн хугацаанд хийсэн зарим зүйлүүдээс бас дурдъя тийм ээ. Одоо өрсөлдөөний хөлдөнгөж хэрэгжээд эхэлж байх үеийг бид нэр эргээд дурсах юм бол за сая яг нэг таны хүндсэн зах зээл дээр одоо үнийн өөрчлөлт гарахад бол яг нэг өдөрт нэг цагт бүх компаниудын үн бол зэрэг өөрчлөгддөг байсан. За энэ бол мэдээж маш том хууль дайны шинж тэмдгийг бол биднэрт харуулж байгаа. Уул нь бол хуулиараа чулан одоо ямар байх ёстой вэ гэхээр тухайн зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бараа бүтээгдэхүүнийхээ үннийг өөрчлөх тохиолдолд яг бүгдээрээ нэг зэрэг нэмэх нь бол бараг л боломжгүй зүйл. Тухайн аж ахуйн нэгж өөрийнхөө өртөг зардал бүх юмыг тооцож үзээд үнэ нэмэх шаардлагатай гэвэл би дагаад үнэ өөрчлөх ёстой. Гэтэл бол бүгдээрээ зэрэг өөрчлөгддөг байсан. За энийг бол бид нэр удаа дараагийн маш олон шалгалтаар бол та нар бол хуулиудад буюу одоо өрсөлдөөний тухай хуулийн 11-р зүйл заасан байгаа картелийн зөрчлийг гаргаж ийна гэд маш олон удаагийн торгуулийг бол бид нэр энэ аж ахуйн нэгжүүдэд өгж исэн. Торгуул тавьж исэн. За энэний үр дүнд өнөөдөр бид нар бас тэд нар торгуулаа төлж исэн. За энэний үр дүнд өнөөдөр бас ямар байна вэ гэхээр яг тэгж бүгдээрээ улаан цайм зэрэг нэмэхээ бол бас болчиход байгаа шүү дээ. Энэ тэнд өөр нэмээд байгаа тийм ээ. Тэгэхээр бас нэг тодорхой хэмжээний үр дүн гарчээ гэж. Гэхдээ өнөөдөр бол бас яг төгс одоо компаниуд одоо зах зээлийнхаа зарчимд нийцүүлээд тухайн бие дагаад үнэ тогтоож өгнөг гэдэг бол бас эргэлзээтэй. Яагаад тэгэхээр тухайн компаниуд мөн таны хэлдгээр том жижиг янз бүр байна те. Хэдийгээр бид нэг газараас нэг улсаас хараат одоо бүх бензин шатхуунаа авдаг одоо суур үнэ адилхан байлаа ч гэсэн тухайн компаниудын маань одоо өртөг зардал одоо ажиллаж байгаа хүнээс шалтгаалаад те бензин шатхуунаа одоо зөөж байгаа зайнаас шалтгаалаад өөр байгаа. Тэгээд адилхан байгаа. Үйл ажиллагааны зардал өөр байна гэж санагдаж байна. Тэгэхээр энэ бол одоо яг бол энэ компаниудын үн бүгдээр адилхан байх боломжгүй. Тэгтэл адилхан байгаад байгаа. Тэгэхээр энэ бол бас хууль дайны одоо тэр картелийн зөрчлийн за тэр хуульдж байна гэж хэлж байгаа юм тийм ээ. Бид зогсоож чадахгүй байна. Та сая ямар бодолтой байна? За ер нь бол Монгол улсын хувьд аваад үзэхээр яг энэ бүхий л салбарт бол яг ийм олигопол зах зээл үүсцэн чилж болохоор байгаа л да. Зөвхөн энэ нефт шатхууны салбарт биш бас ер нь агаарын тээврийн салбарыг аваад үзсэн ч гэсэн одоо банк санхүүгийн ч гэсэн энэ салбарыг аваад үзэхээр яг ийм олигопол зах зээл үүсцэн цөөхөн хідэн яг ийм компаниудтай үйл ажиллагаа явуулдаг. За бүтээгдэхүүнүүд нь бас хоорондоо нэг ялгарахгүй нэг тиймэрхүү хэмжээний нөхцөл байдал үүсчихэд байна л да. Одоо санхүүгийн салбарыг бас аваад үзэхээр яг адилхан гол бүтээгдэхүүн болох зээл гэдэг нь хугацаа нь адилхан, бараг хүүн адилхан тий. Тэгээд хэмжээ нь бараг хүртэл адилхан болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ ялгарх юмнууд нь харагдахгүй байгаа. За агаарын нислэгийн салбарыг ч гэсэн агаарын тээврийн салбарыг ч гэсэн аваад үзсэн ч гэсэн одоо юу гэдгийг нислэгийн тийзний үн ч гэсэн жил ирэх тусам нэмэгдээд байдаг. Гадаадуудын жишгээр гадаадад жишгүүдийг аваад үзэхээр хямдраад байгаа. За тэгэхээр бас яг маш олон одоо юу гэдгийг удаан хугацаанд хараад үзэхээр бас яг энэ хоорондоо энэ тийзнийхаа үнийг тогтоохдоо бас ингэж хоорондоо ярилцдаг тий одоо өгсөн хилцдэг гэдэг боловч яг энэ дээр нь шалгаад нутлсан юм байхгүй байгаа шиг байгаа юм. Яг энэтэй холбоод Кал Мяд 2 үнэ ингэж хувилдаж байна гэж. Солонгосын сонин дээр ч гарсан, манай сонин дээр ч гарч байгаа. Одоо Улаанбаатараас Ирхүү ороод, Москва ороод буцаад ирэх энэ билет нь энэчнээс очихоос бүгдээс 2 дахин хямдхан байгаа гэх мэтэр яг энэ асуудлаар та нар ямар нэг шалгалт хийсэн үү? Ямар нэгэн өгсөн хувилдаж байгаа юм байна уу? Үгүй юу? Албан ёсны ямар нэг. За яг энэ асуудлаар бол бид нэр одоо яг шийдээд одоо
тогтоогоод хариуцлага хүлээлгэх гэсэн юм бол одоогор байхгүй байна. Гэхдээ бид нар энэ чиглэлээр бол одоо ажилласан Солонгосын шударга худалдааны хороо гэж байдаг. За энэ хороо бол бас манайхтай адилхан тухайн улсынхаа өрсөлдөөний хуулийн хэрэгжилтийн аль тавиад ажилладаг байгууллага. За энэ байгууллагаас 2010-11 оны хавьд байна уу да. Яг энэ асуудлаар бас шалгалт хийсэн. Шалгалт хийгээд одоо бас тодорхой асуудлуудыг хөндөсөн. За гэвч бол бас эцсийн шийдвэр гараагүй гэж ойлгосон. За ер нь бол энийг бол шалгаж шийдвэрлэх асуудал дээр бол бид нэр ажиллах ёстой. Гэхдээ бид нар түрүү хэлдгээр нэг одоо хуулийн одоо эрх мэдлийн ч гэдэг юм уу те янз бүрийн шалтгаан байна. Гэхдээ бид нар тэр шалтгааныг тоочод байхгүйгээр бол бид нар энэ дээр бол агаарын тээврийн зах зээл дээр хэрхэн өрсөлдөөнийг бий болгохын өрсөлдөөнд саадуулж байгаа ямар асуудлууд байгаа юм гэдэг дээр бол нөхцөл байдлын дүүн шинжилгээ судалгаа янз бүрийн юмнуудыг хийгээд за бас өнгөрсөн онд бол бас холбогдох яамд нь бол бас зөвлөм зөвлөгөөг энэ төр бол явуулсан байдаг. Юу зөвлөсөн гэж? За ер нь бол энэ агаарын тээврийн зах зээл дээр бол бид нар өрсөлдөөнийг бий болгох шаардлагатай байна. За дараагийн өөр нэг хүндэж байгаа асуудал банк санхүүгийн салбар. Бүгдээр адилхан бүтээл. Банкнд ер нь хийхгүй юм байхгүй байна. Одоо эмдэгтэй болох хэрэгтэй байх шүү дээ. Бүх төрлийн санхүүгийн үйлчлэгийг хийж байна. Барилгын бизнес байна, хэвлэл мэдээлэл байна. Тэд нэртээ өөрсдөө ямар ч хамаагүй зээл өгж байна. Тэгээ яаж банктай өрсөлдөх юм? Чи яг ийм байдалд та бүхэн энийг яаж харж байгаа юм? За банкны салбарын хувьд бол яг өнөөдөр таны хэлдгээр өнөөдрийн нөхцөл байдал бол бас манай улсын хувьд бол байгаа бах. Гэхдээ яг банкны одоо тухайн банк бусад салбар зах зээл рүүгээ одоо өөрийнхөө хөрөнгийг ашиглаад орж болохгүй гэсэн асуудлыг бол одоо тухайн банкны тухай хуулиараа төв банкны аль тавиад зохицуулах хэрэгтэй байна. За бид нар юу ярих хэрэгтэй вэ гэхээр банкуд маань хоорондоо шударгаар өрсөлдөж гинэ үгүй юу? Сая одоо лэгшмэ захирал хэллээ те. Олигопол зах зээл байна. Энэ дээр компаниудын ялгаа хоорондоо харагдахгүй байна. Хүүн баг адилхан болчиход байна. Бүтээгдэхүүнүүд нь адилхан болчиход энэ дээр юугаараа өрсөлдөд байгаа юм бэ гэж те. Үнэхээр тийм байдал бид ажиглагдаж байгаа юу? Ажиглагдаж байгаа. За агаарын тээвэр шударга өрсөлдөөн алга байна. Банкн дээр байхгүй байна. Дараагийн асуудал. Саяхан нодон байна. Говь компани Гоёо гэдэг компаниг Монголын хамгийн том компани дараагийн компани худалдаж авсан. Зах зээл дээр энэ компани 50-аас хамаагүй илүү болсон хоёрын нийт. Энийг та бүхэн яаж харж байгаа? Энэ монопол биш үү? За энэ өрсөлдөөний тухай хуулиар хяналт тавьж зохицуулдаг нэг одоо бизнесийн зохицуултын нэг нь бол энэ компаниуд одоо нэгнтэйгээ нэгдэх, нийлэх, за тухайн бусад өрсөлдөгч компанийг худалдаж авах, за тодорхой хувийн одоо хувьцааг нь худалдаж авах энэ асуудал дээр бол бид нар бол тодорхой хяналт тавьж за зөвшөөрөл өгдөг. За говь компани Гоёо компанийг худалдаж авсан тохиолдол бий болсног бол болсон. За гэхдээ яг говь компани өөрөө худалдаад авчаагүй юм билээ. Толгой компаниараа дамжуулаад тухайн одоо Гоёо компанийг худалдаж аваад одоо өөр нэртэй компаниар гэсэн үг шүү дээ. Худалдаж аваад ингээд ямар ялгаатай авах ажиллагаа нь толгой компаниар авсан би та нарын хүний толгойг эргүүлж байна. Нэг эзэнтэй юм ингээд нэг эзэнтэй. Тэгэхээр манай баруун гараараа авна уу зүүн гараараа авна хууль эрх зүйн орчны одоо боломжийг гэх юм уу ашиглаж ийн л гэсэн үг байхгүй. За эн чинь бас яг хэрвээ говь гэдэг компани шууд өөрөө Гоёо гэдэг компанийг худалдаж авсан бол манай байгууллагаас заавал зөвшөөрөл авч иж энэ худалдан авах ажиллагаа явагдаж улсын бүртгэл бүртгэгдэх ёстой байдаг. Гэтэл энийг энэ хуулийн зохицуултыг тойроод ингээд өөр байдлаар худалдан авах ажиллагаа явагдсан. Гэтэл тэр одоо яг цаагаараа бол одоо нэг ийм харилцан факто нэг би юурэ таны ярьснараа ингээд янз бүрийн өөр каналаар аваад яваад. Гэхдээ нэг хүн идэл очиж тааш. Нэг одоо тодорхой нэг шийдвэр гаргадаг этгээдүүд очиж байгаа. За ингээд танай энэ ч ажиллаж юм байна. Дараагийн асуудал. Энэ дээрээс дүгнээд юу хэлэх гээд байна гэхээр яг энэ одоо компаниудыг нэгдэх, нийлэх, компанийг худалдаж авах асуудалтай холбоотой өрсөлдөөний хуулиар хийж зохицуулалт өнөөдөр бас шаардлага хангахгүй байна. Энийг өөрчлөх ёстой юм байна гэдэг. Таны хэлмээр юу байна? Говь Гоёо хоёр. Би харин зүгээр нэг асуучмаар юм л да. Одоо жишээ нь говь Гоёо хоёр одоо Гоёог худалдаж авахдаа та бүхэнд өргөдөл одоо юу гэдэг эсвэл энэ одоо үйл ажиллагааг те шалгах үйл ажиллагаа эсвэл процессыг яаж хийх юм бэ? Одоо юу гэдэг өөртөө өргөдөл тавих хэрэгтэй байд юм уу? Эсвэл та нар өөртөө сураг сонсоод очиж юм уу? Энэ үйл ажиллагаа нь яаж эхэлдэг юм ер нь? Ингэдгийг одоо альва нэг за энэ хоёр компани нэрийг болчихъя те. Альва нэг зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа хоёр өрсөлдөгч компани хоорондоо ямар нэг байдлаар нэгдэх, нийлэх, нэг худалдаж авах тохиолдолд тэр одоо шийдвэрүүд нь гараад улсын бүртгэл бүртгүүлэх гээд очихоор зэрэг бүрдүүлэх материалын жагсаалтанд шударга өрсөлдөөний хэрэгжлийн төлөө газраас авсан дүгнэлт байх ёстой.
гэдэг. Тэгэхээр тэр дүгнэлтгүйгээр очих бол бүтэхгүй байхгүй. Өөрөөсөө манад хүсэж өөр компани байгуулаад тэрүүгээрээ дамжаад авчиж байгаа юм шин. Тэгээд нэр нь байхгүй болохоор тий. За дараагийн асуулт. Арх фемийн салбар. Апу спирт балбармыг хөдөлж авсан. Одоо энэ за ноолуур дээр энэнийг бид дийлэх. Арх фем дээр одоо ингээд улам энэ амар том монопол бий болчихлоо шүү дээ. Энийг яасан? Ер нь бол ийм байна. Зөвшөөрөл авсан уу гэсэн асуудал байна. Зөвшөөрөл авсан тий. Тэгээд ер нь бол ийм байна. Тэгээд та нар өгсөн юм. Өгсөн юм. 50-аас рүү 70% ингээд өгч байгаа. Тэгээд ер нь бол ийм байна. Яг энэ нэгдэх компаниудын нэгдэх нийлэгтэй холбоотой асуудлаар бол хүсэлт ирэхээр зэрэг маш их одоо уг нь бол зах зээлийн судалгаа, эдийн засгийн тооцоо судалгааг хийх ёстой. Хийгээд энэ компани одоо бид нар энэ компаниуд хоорондоо нэгдэх нийлэх замаар өөрчлөлт байгуулагдаад эсвэл нэг компани худалдаж авсны дараа зах зээл дээр ямар үйл ажиллагаа явуулаад шударгаар өрсөлдөхүү, шудраг бус өрсөлдөхүү гэдгийг нь бол урьдчилж хэлж чадахгүй шүү дээ. Гэхдээ ямар одоо зах зээлийн хүч тэнцээ төвлөрөх вэ гэвэл тэрний үр дүнд юу болж болзошгүй вэ гэдгийг бид нар урьдчилж дүгнэх хэрэгтэй байдаг. За одоо яг бид нар бодит байдал дээр юу хийж ийна гэхээр яг хууль руугаа бид дахиж орох гээд байна. 30 хоногийн дотор энэ тооцоо судалгааг хийгээд дүгнэлтээ эцэлээд гаргаа гэд хуулийн заагаад өгсөн. Гэтэл бодит байдал дээр энэ 30 хоногийн дотор тэр том зах зээлийг судлаад бүх тооцоо судалгааг нь хийчихнэ гэдэг бол ерөнхийдөө бол за нар хүн чинь хөрөхгүй ажиллаа хийхгүй л байгаа юм биш. Ажлаа хийхгүй байгаа юм биш. Ажлаа хийхгүй гэж бас хэлж болохгүй байх тийм ээ. За тэгвэл үр дүн бол тэгээд зөвшөөрөөд ингээд хамаг хэдэн хүмүүс монопол өгөөд үгүй ер нь тэгээд бүгдээр нь нийлүүлчихгүй дээ. Хойд дүгнэлт саналууд нь гарсан л байгаа л да судалгаанууд нь. За дараагийн асуудал. Саяхан санал байна. Дахиад нэг асуулт асуучихгүй. За жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сантай холбоотой одоо баахан зээл авчлаа штэ. Энд чинь шудраг бус өрсөлдөөний бас яг нэг хэлбэр биш үү? Та юу гэж бодож байна? Ямар бодлоготой байдэн та? За өрсөлдөөний тухай хуулиар бас нэг хийдэг зохицуулалт байдаг. За тэр хууль нь тэр зохицуулалт нь юу гэхээр төрийн захиргааны байгууллага болон одоо нутгийн захиргааны байгууллагаас өрсөлдөөнийг хязгаарласан ямар нэг шийдвэр гаргаж ийн үгүй гэдэг дээр бол хяналт тавьдаг. За хэрэгжээ төрийн байгууллагаас төрийн захиргааны байгууллагаас одоо өрсөлдөөнийг хязгаарлахад чиглэсэн тийм шийдвэр гаргасан байх юм бол одоо тэр шийдвэрийг бид нар бол хянаж үзээд эн чинь бол хууль зөрчсөн байна. Онлороо тэгэхээр та яг жижиг дунд үйлдвэр дээр тийм мэдээлэл авсан уу? Жижиг дунд үйлдвэр дээр болоод байгаа процессыг бид нар бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ. Гэхдээ тэн дээр яг нэг аж ахуйн нэгжийг одоо бусад аж ахуйн нэгжээс одоо давуу байдал олгоод одоо хууль бусаар зээл өгсөн үгүй гэдгийг бол өнөөдөр хин чаанж тогтоогоогүй л байгаа. Тэгээ яагаад тогтоож байхгүй вэ? Ер нь төр засгийн процессыг явж байгаа байх гэж ойлгож байгаа тийм. Тийм л дээ. Гэхдээ яг харамсалтай нь юу вэ гэхээр жишээлбэл би яаж сайттайгаа өрсөлдөх юм? Нөгөө миний салбарт нөгөө сайд маань хамаг мэдээллийг төрүүлж авахаас гадна одоо 3% хүүтэй зээл өгчхөр чи би хэрн яаж 17, 8, 20% зээлтэй өрсөлдөх юм бэ гэдэг. Энэ чинь бүр их зөвхөн 28 сангийн нэгийн судалгаа юм биш үү тийм. Бусад сантай холбоотой ямарваа нэг юм судалсан ажлыг танах их боломж байдаг юм уу? Хийж байгаа юу? Ер нь бол наадах чинь ингээд ерөнхий агуулгаар нь аваад үзэх юм бол таны сая хэлдэг бол зөв л дөө. Гэхдээ яг өрсөлдөөний хуулийн өнөөдрийн зохицуулалт талаас аваад үзэх юм бол одоо тэр төрийн байгууллагыг бид нар өрсөлдөөнийг хязгаарласан шийдвэр гаргасан байна гэдгийг хэрэгжээ тогтоож чадах юм бол эн чинь болохгүй байна, эн чинь хүчингүй болгоо гэдэг шийдвэр гаргадаг. Тэр нь бол бид нар жил болгон олбогдох төрийн байгууллага, төрийн захиргааны байгууллагуудыг сонгоод бүгдийг дандаа хянаад байна гэж чадахгүй шүү дээ. Гаргасан дүрм журм тушаал шийдвэрүүдийг авч хянж үздэг. Одоо зах зээл рүү чиглэсэн шийдвэр. За ойлголоо. Байхгүй энэ дээр бас. Саяын салбарууд дээр бүгдээр нь ийм монопол юм уу шудраг бус өрсөлдөө яваад байгаа. Та бүхэн маань эсвэл амжидгүй, эсвэл мэдээлэл авдаггүй. Хууль журмынхын зохицуулалтаараа тэр нь ойлгомжгүй гэсэн юм. За яг энэ тодорхой тохиолдолд дахиад нэг асуулт. Төмөр зам гэж нэг монопол байна. Ер нь дид бүтцэн тэр өөр хүн оруулж хийхгүй бол тэр ядаж хөдлөх бүрэлдэхүүний хөдлөх хувьчлаад эсвэл олон хүн ордог байхгүй нэг юм твш тавьчаад тэрний хэлсэн амандаа багц үгүй хэлчихээ суугаад ш. Энийг ядаа яах юм? Энэ ч нүдэн дээр ингээд яваад ш. Монгол улсын хувьд бол яг ийм цэвэр монопол одоо аргагүй монопол гэж нэрлэдэг тийм ийм монопол салбар бол байдаг хэдэд байдаг. Тэрний нэг жишээ нь бол өнөөдөр төмөр замын зах зээл салбар байна. За төмөр замын салбар бол зүйсний монопол байдалтайгаар бол одоо өрсөлдөөний тухай хуулийн дагуу тогтоогдсон 2006 онд. За
бас нэг нэг зүйлийг нэмээд хэлэхэд Монгол улсад бол энэ монополийн эсрэг хууль, өрсөлдөөнийг зохицуулах хууль хоёр бол ингээд нийлцсэн нэг хууль байдаг. За гадаад улсуудад бол монополийн эсрэг хууль, өрсөлдөөний хууль ингээ хоёр тусдаа хууль байдаг тий. Тэгэхээр бид нар манай байгууллагын нэг хийдэг ажил нь бас энэ монополийг зохицуулах асуудал байдаг. Ямар зохицуулалт хийдэг вэ гэхээр тухайн монопол аж ахуйн нэгж зах зээлд нийлүүлж байгаа бараа бүтээгдэхүүн үйлчлэгийнхаа үнийг өөрчлөх тохиолдолд шударга өрсөлдөөн эрхлэгчийн төлөө газарт хандаж зөвшөөрөл авдаг. Бид нар тэрийг яаж хянаж зөвшөөрөл олгодог вэ гэхээр үнэ нэмэх асуудал нь үнэхээр бодит өртөг зардалтаа тулгуурлаж тооцоо судалгаа хийсэн байна уу? Эсвэл бол одоо тооцоо судалгаагүйгээр хит их ашигын төлөө хөөцөлдөж үнэ нэмж гинүүгүй гэдгийг судалж тогтоож үзээд зөвшөөрсөн зөвшөөрөөгүй гэдэг шийдвэр аль нэг нь гаргадаг. За энэний дараа тэр аж ахуйн нэгжийн одоо тухайлбал төмөр замын одоо үн өөрчлөгдөнө. За нэг юм. Хоёрдугаарт нь хэлэхэд таны хэлдгээр энэ төмөр замын монопол зах зээл дээр өрсөлдөөн оруулах шаардлагатай юу үгүй шаардлагатай. Ер нь бол монопол зах зээлийг задлах ёстой. Бүх монопол зах зээлийг тэгжээж тэр зах зээл хөгжин, тэгжээж тэр зах зээл рүү одоо аж ахуйн нэгжүүд орж иж өргөжин тэлэн тэндээс үр ашиг бий болно, тийм ээ. Яг таны хэлдгээр өнөөдөр бид нар юу харж байгаа гэхээр энэ суур бүтэц гэдэг бол угаасаа аргагүй монополийн шинжтэй. Хажуугаар нь дахиад нэг төмөр зам байрахад маш их өртөг зардал хэрэгтэй. Тэгэхээр энэ суур бүтэц бол ангаараа байж гээ. Монополоор байж гээ. Тустай аж ахуйн нэгж байгуулаад тэрийг авах. Гэтэл дээгүүр нь явж байгаа ачаа тээвэр, зорчигч тээвэр дээр бид нар өрсөлдөөн бий болгоё гэдэг энэ шаардлага бол зүгээсээр тавигдах ёстой. Яг одоо ингээд төмөр замын салбар нь бүтнээрээ монопол, тээвэр, мэрэгтэйгээ бүгдээрээ монополоор байж байгаа одоо улс бол дэлхий дээр ганц хоёр хэл байгаа. Тэдний нэг нь бол Монгол улс. Тийм төмөр замын энэ монопол чинь олон жил ярих юм 49 оны гэрээгээр зохицуулсан хоёр засгийн газрын гэрээг их юм. Үр дүнд нь юу ч хийхгүй дарга нараа солиод байх юм. Тэгээд очисон дарга нар болгоно эсвэл шорон явах юм эсвэл энэ төрийн байгууллага энэ монопол энэ чинь бүх энэ сая ярьсан бүх юмны төлбөрийг энэ хүн энэ зурагт хараа сууж байгаа хүмүүс төлж байгаа шүү. Та нар бид нар маань төр засаг маань болохоор ингээд сүүлдээ сай дарга нар нь өөрсдөө зээл өгөөд ингээд суугаад байна л да. Хамгийн сүүлд чи яг энэ монополтой холбоотой асуудал. Үнийг хит өсгөж байгаатай тэмцэж байгаа. Үнийг хит буулгах буюу зардлаасаа доогуур зарахыг үнийг дампинг хэмжээ гэж ярьдаг тийм үү? Энэ бас хуулиар хориотой. Зардлаасаа доогуур үн тогтооно гэдэг бол тэр салбарыг дампууруулж их олон хүнийг ажилгүй болгож байгаа. Яг ийм явдал өнөөдөр болж байна. Хаана гэж? Цементийн салбар. 4 үйлдвэр байгуулсан, уралдсан юм шиг өрсөлдөх 4 үйлдвэр байгуулчаад нөгөөдөл чинь 4 сая тонны жилийн хэрэгцээтэй болно гэсэн. Өнөөдөр жил дөнгөж 1 сая орчим хэрэглээтэй 4 том үйлдвэртэй болцсон. Нөгөөдөл чинь хамаг юм зарагдахгүй, борлогдохгүй, өрөндөө баригдсан. Гэтэл тус болгонд нь мянган хүн ажиллаж байгаа. Тэгээ одоо үнэ тэд нар чинь биш үү? Сүүлдээ ер нь юунаас хамаагүй хөл бэлэн болсон шүү. Тэгээ үнэ зардлаасаа хямд болоод шүү. Энийг та бүхэн яаж харж байгаа? За хоёр асуулт асуулаа гэж ойлголоо. Нэгдүгээрт нь хитрхи их өндөр үнэийг зохицуулж байна. Ер нь үнэийг зохицуулж байна тий. За тэрэн дотроо өндөр үн бага үнэийг зохицуулж байна. Монополь үн хит зардлаасаа доогуур үнэийг бол бус орнд dumping price гэж хэлээд тэр бүр 20-од маш том торгуул төлдөг. Энэ дээр та нар бүх яаж ажиллаж? За монопол үн монопол аж ахуйн нэгж үнэ тогтоохтой яадгийг бид рүү ярьчихсан тий. За бусад аж ахуйн нэгжүүдийн хувьд бол хитрхи их өндөр үн тогтоогоод байна гэд бол манай нийгэмд бол маш их яригддаг л да. Их өндөр үнэтэй байна, хэрэглэгчид хохирж гин ч гэдэг юм уу тий. Яг үнэндээ өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа аль ч хуулиар зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн одоо бараа бүтээгдэхүүнээ нийлүүлж байгаа үнэийг бол тогтоох, зохицуулах ямар ч боломж байхгүй. Энийгээ бол тэр өстой зах зээл нь зохицуулах ёстой. Бид нар үнэн дээр ямар хэсэгтэн зохицуулалт хийдэг вэ гэхээр тэр үнийг зах зээл тогтоож гинүү эсвэл компаниуд биш. Компаниуд хоорондоо тохиролцоод тогтоогоод байна уу гэдэг дээр бид нар хяналттай байх ёстой. Тохиролцоод тогтоогоод байвал эн чинь өөрөө зах зээлийн үн биш байхгүй, хууль дааны үн. Тэгэхээр энэ бол картелийн зардлаасаа доогуур хамаагүй юу? Үн зардлаас доогуур үнийг би тусна ярих гэдэг л да. Өндөр байна уу, бага байна уу хамаагүй. Үнийг ямар нэг байдлаар хилцэж тогтоох юм бол энэ өөрөө өрсөлдөөнийг үгүй хийдэг. Шударга ус өрсөлдөөн. Энэ дээр бол олон улс дээрээ маш өндөр торгуул ногдуулдаг. Манай өрсөлдөөний тухай хуулиар хамгийн өндөр торгуультай зөрчил байна. За үн унагадаг. За үн унагадаг зардлаасаа доогуур үн бий болгодог асуудал бол бас өрсөлдөөний тухай хуулиар зохицуулагдсан байгаа. Энэ дээр гэхдээ нэг зүйлийг ялгаж ойлгох хэрэгтэй. Давмгай байдалтай аж ахуй нэгж тухайн зах зээл дээрээ одоо хүчтэй тодорхой хэмжээний эрсдэл таах чадвартай ч гэдэг юмтэй тийм том компани үнэ хит доогуур буюу зардлаас доогуур оруулаад тогтоохыг хуулиар хоригдсан байдаг. Яагаад хоригдсан байдаг гэхээр хэрвээ тэгээд тогтоох юм бол бусад өрсөлдөгчнөр буюу бусад жижиг компаниуд маань тэр бага үнээр бүтээгдэхүүнээ зараад
алдагдлын хүлээгээд цаашаа амьдрах боломжгүй тэр ойлгомжтой. Тэгээд яадгийг тэгээд одоо үнэн уучлаа. Хуулиар цемент дээр ингэж та нар орсон үү мэдэж байна уу? Цемент дээр бол ингэж л та хэлж чинь дөрвөн компани гэх. Цемент дээр бол яг давмгай байдалтай байж ах нэг жил бол тогтоогддог байгаа. Хэрвээ тогтоогдох юм бол бид нэр зохицуултыг хийн. Яг таны хэлдгээр одоо нөгөө дөрвөн компаниуд нь өрсөлдөөд үнэ унгаж штэ тий. Унгаад ингээд одоо юунаас ч өгөхөд бэлэн болцсон байна гэж байна. Энэ бол зүгээр зах зээлийн өрсөлдөөн баггүй, үнийн өрсөлдөөн. Тэн дээрээс үлдэж чадсан нь цаашаа үйл ажиллагаа явуулна, үлдэж чадаагүй тэгэл явна штэ. Ашиг орлогоо тооцоогоод үнэ тогтоох хэрэгтэй аж ахуйн нэгж тий. За ингээд бид нар хэд хэдэн салбарыг ярьлаа. Монополь үн байна. Улс орон чинь тэрийг тогтоож чадахгүй байна энэ. Хүн хүчиж хүрэхгүй байна. Ийм нөхцөлд за сая ярьсантай холбогдуулаад манай үзэгч залуучуудаас ямар асуулт байна? Нэг асуулт үгүй. За хэн ямар асуулт байна? За та бүхэнд өрөө мэд. Одоо нотлогч асуусан юм чинь одоо нийлэн ярьсан юм чинь ёсооч асууя. Та эхний ээлж нь одоо нэр томьёоны асуудал байна. Шударга өрсөлдөөн гэж юу юм? Шударга өрсөлдөөн гэж юу юм бэ гэж. Ер нь яг хуулинд чинь тодорхой дамгаа байлтай аж ахуйн нэгжүүд ямар үйлдэл хийж болохгүй вэ гэдгийг оруулсан байгаа. Тэгэхээр энэ шударга өрсөлдөөн гэж томьёолох нь яг ямар ач холбогдолтой юм бэ гэдэг ихний асуулт байна. Хоёрдугаар дараа та өрсөлдөөний тухай хууль болон төршийн тухай хууль хоорондоо магадгүй зөрчилж байна гэж ярьсан. Өрсөлдөөний тухай хууль нь илүү наривчлан зохицуулт учраас тэнийг барих нь илүү одоо зөв юм шүү гэдэг асуулт юм. Бас та нөгөө тодорхой хэрэг шалгах хугацаа арай багтаад байна гэсэн. Тэгэхээр үүн дээр магадгүй хэд байвал илүү зүгээр вэ гэдэг талаас шийдэл нь ямар хөө байваа гэж бодож байна. За 3 дугаард магадгүй хэрэглэгчийн төлөө гэсэн тусдаа газар байгуулалт яасан бэ гэдэг санал явсан. Энэ магадгүй төрийн дахар бүтцийг улам илүү өргөжүүлэх асуудалтай юу гэдэг энэ 3 асуултыг асуумаар байна. За баярлалаа. Би тэгвэл 3 дахь асуултаас нь эхэлчихье гэж бодож байна. За хэрэглэгчийн төлөө газрыг бол би яагаад бас тусдаа газар байх ёстой гэж бодож байна. Тэгэхээр ихэнхдээ бол хүмүүс өөрөө өөрсдийнхээ яг хэрэглэгчд бол хувь хүмүүс байдаг. Тэр хүмүүс маань ихэнхдээ өөрөө өөрсдийнхээ гомдлыг ингэж одоо утсаар ч хөө тий эсвэл онлайнаар ч хөө ингээд гомдлоо илэрхийлдэг байгаа. Тэгэхээр яг энэ байгууллагын хувьд аваад үзэхэд 36 хүнтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За дээрээс нь зах зээл дээр одоо картел үүсгэх эсвэл одоо зах зээл дээрх энэ компаниудын үйл ажиллагааг зохицуулж байгаа гэж дахиад давхар нөгөө талаас нь нөгөө одоо юу гэдэг хэрэглэгч талаасаа яг давхар орж ирээд маш олон функцүүд нь ингэж одоо давхардаад байгаа юм. Тэгэхээр хэрэглэгчийн газар хэрэг жижиг асуудлуудтай нэг компанитай холбоотой асуудлууд гарч ирдэг. Тэгэхээр ихэнхдээ бол тэр асуудлуудыг бол тусдаа газруу зохицуулах шаардлагатай байдаг. Энэ дээр бол би бас маш олон гомдлууд ирдэг гэж бодож байгаа. Үнэн битсэ тий. Нэлээд олон гомдлууд хэрэглэгч талаасаа маш олон гомдлууд ирж байгаа. Тэгэхээр эдгээрийг бүгдийг зохицуулахад бол тодорхой хэмжээгээр хүн хүч шаардлагатай байдаг. Энийг бол бас яг тусдаа тийм үйл ажиллагаа явуулдаг нэгж байж боломжтой гэж харж байгаа. За мэдээж төрийн бүтцийг данхаана гэж харж байна л да. Гэхдээ төрийн бүтцэд мэдээж бусад бүтцүүдийг аваад үзэхэд маш хэрэггүй бас нэг хэсэг газрууд байгаа л да. Тэгэхээр тэднийг бас нэлээд өр өгөөжтэй харж байгаа зохицуултыг хийж зармын татан буулгаад зармыг өргөжүүлэх бол шаардлагатай. Тэгэхээр бас яг ийм өр өгөөжтэй бүтцийг бий болгох шаардлагатай байгаа. За энэ хуулинд байгаа энэ томьёог аваад үзэхээр ихэнхдээ бол яг шударга өрсөлдөөн гэж яг юу вэ гэдгийг бол тодорхойлоогүй байгаа юм. Зүгээр одоо юу гэдгийг аж ахуйн нэгжүүд давмгай байдалтай аж ахуй эрхлэгчтэй тэгэл ерөнхий одоо бараа бүтээгдэхүүн үйлчилгээ энэ төр гэдэг ингээд томьёолоод өгсөн. Яг шударга бус өрсөлдөөн эсвэл шударга өрсөлдөөн гэж юу нь яг юу юм бэ? Чи дэшээ нь юу гэж ойлгож байна шударга өрсөлдөөнг бол? За миний бодлоор бол мэдээж тодорхой хуулиндаа заасан хориглох үйлдэлүүдийг хийхгүй явуулж байгаа зах зээлийн замаар явж ивэл энэ өөрөө шударга өрсөлдөөн болно. Тодорхой хуулинд заасан дамгаа байлаа аж ахуйн нэгжүүд хориглох үйлдэл байгаа шүү дээ. Тухайн үйлдэлүүдийг хийж байгаа бол шударга өрсөлдөөн болно гэж хувьдаа л ойлгож байна. Гэхдээ салбар дотор мэдээж тэр чинь салбарын бас тодорхой хэмжээгээр уялдаатай юмнууд байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо банкны салбар нэг талтай байна. Банкны салбар маань одоо санхүүгийн салбарыг аваад үзэхээр 97% банкуд маань ингээд давмгаалчаад байна гэсэн шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр бас ерөнхий юмар ингэж томьёолж болох уу? Мэдээж тодорхой хуулийн үг гэсэг нэр томьёо бич болох ч гэсэн зүгээр ач холбогдол нэг тийм шаардлагатай үйл явдал юм бол ач холбогдол нэг гарах үү гэдэг. Эзэнхийнхаа нөгөө яг уялдаатай холбоотой бас айгүй олон нэр томьёонуудыг өөрчлөх шаардлагатай байгаа. Яг бол хамгийн сүүлд бол энэ хуулийг харахаар бол 2010 оны хуулиар явж байгаа. 2010 оны хуулиар явж байгаа ч гэсэн араас нь бол 2015-17 онуудад хуулиудад өөрчлөлт орсон байдаг. Гэхдээ яг энэ дээр болохоор энэ томьёолох энэ бүтээгдэхүүнүүдэд томьёолох хэсэгт бол яг тодорхой заалтууд орж өгөөгүй. Ерөнхийдөө бол бас нэг зарим нэг харж байхад бол хариуцлагын тогтолцоо, зарим юмнуудын юм хассан нэг тийм жижиг сажиг бол өөрчлөлтүүд орсон. Тэгэхээр бол бид нар энэ шударга өрсөлдөөнийг бол зохицуулахад бол энэ хуулийг бол баг бүтнээр нь бол нэлээд өөрчлөлт нэлээд томоохон ажил хийх шаардлагатай юм болоо гэж харж байна. За. Өөр ямар асуулт байна?
Би танаас ийм юм асуумаар байна. Яг ингээд өрсөлдөөний тухай ярьж байгаа учраас танай төв, судалгааны төв аймагуудын өрсөлдөх чадвар гэдэг тайланг одоо гаргаад олон жил явж байгаа. Тэгэд аймагуудын өрсөлдөх чадварыг ингээд жагсаахаар жишээлбэл одоо энэ онд хамгийн одоо анхааруулжтай тийм ямар аймаг нь байгаа юм, хин төрүүлж байна, хин хоцорч байна. Тэгээд тэр дэлхийн олон улсын дэлхийн эдийн засгийн форумаас манай өрсөлдөх чадварыг 100 гээд улсынх чинь 140 улсаас 100 яваад байна шүү дээ. Одоо 10 жилийн өмнө тийм байсан. Одоо болохоор 99 байна. Энэтэй та яаж үйлдвэж харьцаж байна вэ? За тэгэхээр мэдээж манай төгөөс бас яг дэлхийн одоо юу гэдгийг өрсөлдөх чадрын тайланд Монгол улсыг ингэж судалгаанд бол хамрагдаж явж байгаа. За тэгээд олон жил энэ дэлхийн өрсөлдөх чадрын тайланд хамрагдсанаар бол ер нь бид нар улс орныхоо өрсөлдөх чадрыг сайжруулахын тулд аймагуудын өрсөлдөх чадвар хийх шаардлагатай байна. Аймагуудын өрсөлдөх чадрыг яагаад хийх шаардлагатай байгаа гэхээр бас яг ингээд хараад үзэхээр ер нь манай Монгол улсын дотоод нийт бүтээгдэхүүний 67.8% нь ойролцоогоор бол бараг 70% нь бол Улаанбаатар хотод бүтээгдэж байгаа гэдэг үлдсэн хувь нь аймагуудад гэж гардгийг. За хамгийн сүүлийн статистикаар ингээд аваад үзэхээр 6.1% нь бол орхон аймаг бүтээж байгаа. Дотоодны бүтээгдэхүүний за бусад аймагуудынх бол маш бага байдгийн. За өмнө гоёг бас аваад үзэхээр нэг 2.1 ч юм уу нэлээд бага хэмжээгээр гардаг. За энэ нь бол нэг талаас бол мэдээж бүртгэлийн асуудал байгаа бах. Гэхдээ ер нь энэ статистикуудыг бас ингээ хараад үзэхээр орон нутагт хамгийн тулгамж байгаа асуудлууд нь ажлын байр бий болгох шаардлагатай байгаа гэж харж байгаа. За нөгөө талаас бас үндэсний статистикийн хорооноос бол 2010 онд бол хэтийн тооцоо гэж хийсэн байдаг. Тэр тооцоогоор аваад үзэхээр ер нь бид нар цаашдаа өдөө орон нутагт бас тодорхой хэмжээгээр ажлын байр бий болгож цааш нь хөгжүүлэхгүй бол нийт одоо Улаанбаатар хот руу болон суурин газар руу шилжих хөдөлгөөн ингэж өснөө. За 2020 2030 онд ихэд бараг нийт хүн амын маань 60% нь Улаанбаатар хотод амьдрахаар бараг 65% нь Улаанбаатар хотод амьдрахаар юм тооцоо гаргасан байт юм лээ. Яг энэ байдлаараа цаашаа яваад байвал тэгэхээр бид нар хөдөө орон нутагт дөрвтэй арга хэмжээ авч мэдээж ажлын байр бий болгож эдийн засгийн одоо өвдөн татах юм арга хэмжээнд авах шаардлагатай гэж үзэж байгаа. За яг энэ аймагуудын өрсөлдөх чадрын судалгаанаас ингээд олон жилийн яг туршлагаас харж байхад бол бас яг 21 аймагт үйл ажиллагаа явж байгаа бизнес эрхлэгчид санал асуулга авдаг байгаа. За санал асуулгаар ингээ харж байхад бол хамгийн их тулгамддаг асуудлуудыг харахаар за банкны хүү их өндөр байна. За хоёр дахь буюу айгуу томоохон асуудлуудын нэг бол энэ төрийн худалдан авалттай холбоотой бас нэлээд асуудлуудыг ярьдаг. Төрийн худалдан авалт тендерүүд бас ил тод биш байна тий. Төрийн худалдан авалтыг яагаад орон нутгаас хийж болдгүй, орон нутгийн бүтээгдэхүүнийг яагаад худалдаж авч болдгүй гэсэн иймэрхүү асуудлуудыг гаргаж ирдэг. За тэгэхээр өнөөдрийн бас энэ хэлж байгаа сэдвтэй холбоотой яг энэ төрийн худалдан авалт гэдэг асуудал бол бас яг энэ шударга өрсөлдөөн хэрэглэгчийн эрхийг хамгаалах газарт ингэж хариалагддаг байгаа юм л та. Тэгэхээр таны сая ярьсан яриа дотор Монгол улсын өрсөлдөх чадвар өөрөө ийм өөрчлөгдөхгүй байгаа. Аймагуудад бас ийм байна гэдгийн дотор та ингэж хэлж шít. Ажлын байрыг л бий болгох шаардлагатай байна орон нутгад. Үгүй бол одоогоос 12 жилийн дараа хүн амын 60-65% энэ хотод дахиад ирэх нэ. Одоо энэ утаагаа энэ багтахгүй байгаагаа харахад тийм үү. Тэгэхээр хөдөө нь хоосроод хот нь багсраад байна шүү дээ тийм үү. Тэгэхээр хэн ажлын байрыг бий болгох юм? Яавал одоо классик онлороо болвол ажлын байрыг хувийн салбар өрсөлдөж байгаа бий болгоно гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёрыг та яаж холбож харж байгаа? За хөдөө орон нутагт мэдээж бас яг ажлын байрыг бол ер нь ажлын байрыг бол аж ахуйн нэгжүүл бий болгодог. За өрсөлдөх чадрын онлоор бол бас дахиад төр засаг нь аль болох ээлтэй аж ахуйн нэгжүүдийг үйл ажиллагаа явуулах орчныг бий болгох шаардлагатай байдаг. Тэгэхээр энийг л бол хөдөө орон нутагт бас яг дахиад аймагуудад бол үйл ажиллагаа явуулах таатай орчныг бий болгох шаардлагатай байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн бас яг энэ сэдвтэй холбоод аваад үзэхээр энэ өрсөлдөөнийг юу н хязгаарлаж байгаа хамгийн том хүчин зүйлийг бол төрийн байгууллага бий болгож байгаа гэж харж байгаа юм. Ялангуяа аж ахуйн нэгжүүдтэй байгууллагуудын том жижигээс үл хамааран төрийн байгууллагууд бол энэ шударга өрсөлдөөнийг бол хязгаарладаг. Жишээ нь бол энэ татварын асуудлаар, за жишээ нь тусгай зөвшөөрлийн бас асуудлууд байна. За дээрэс нь бол мэдээж бас яг энэ төрөөс өгдөг татаасууд тий энэ бүх юмнууд ч бүгдээрээ бас яг энэ шударга өрсөлдөөний асуудлуудыг бол шударга өрсөлдөөнүүдийг хязгаарлаад байгаа. Тэгээд энэ олон янз бүрийн сан нэрээр шийдвэр гаргагч нь өөрсдөө ингээд завшаад хожоод улгайлаад ахаар чи яаж хөдөөд ажлын байр бий болох вэ тийм үү? Тийм. Яг нийтдээ бол Монгол улсад бол 29 сан байгаад байгаа. 29 сангаас бол яг төсвөөс санхүүждэг сангуудаас бол 5 сан байгаа. Тэгээд энэ яг төсвөөс бүрэн санхүүждэг нь бол 5 байдгийг.
Тэгээд энэ 5 сан чинь яг тайлан ил тод байдал нь бас ямар байд юм бол? За ил тод байдал нь бол мэдээж энэ сангуудын үйл ажиллагаатай холбоотой яг мэдээлэл тайлангууд нь бол ил тод байдаг юм. За тэгэхээр энэ тариалан эрхлэгчдийн сан гээл тариаламжтыг дэмжих сан гэтэр гээд нэлээ олон энэ 5 сан орж байгаа тийм. Энэ 5 дотор тариалан их орж байгаа. Жижиг дунд орж байгаа. Жижиг дунд орж байгаа ажлын байр бий болгох сан. Тэгээд өөр ямар 2 сан байдаг лээ. Тэр гол нь яг 5 сан бол яг төсвөөс яг 100% санхүүжтэй. Төсвөөс санхүүжиж байна гэдэг бол иргэдийн хармааны санхүүжиж байгаа гэсэн үг юм дээ. Бидний татвар төлөгчдийн мөнгөс. Энэ утгаараа хамгийн ил тод байх хэрэгтэй. Тэгэхээр хамгийн нууцсанд байж байгаад өөрсдөө авчаад ийм маягаар ийм байхад бол хөдөөд ажлын байр бий болох боломжгүй л дээ. Яг хамаг мөнгөний шийдвэр гаргагчд нь өөрсдөө авчаад байгаа. Тэгэхээр энэ бүхний цаана ингээд эргээд бүгдээр ингээд жоохон багцаад ингээд харахаар чөлөө зах зээлд хөгжөхт нь бид нар өөрсдөө саад болж монополийг зөвшөөрч जैन, дуртай үнэ тогтоох боломж гарч ирж जैन. Тэгэхээр тэднэртээ өрсөлдөх хүн гарч ирэхгүй болж эхэлж जैन. Тэгээ энэ байдлаасаа болоод өрсөлдөж чадахгүй шинээр ажлын байр бий болгож чадахгүй шүү. Ажлын байр хизээ бий болдог гэхээр миний бизнес өсөд энийг том авч явахын тулд нэмэлт хүн хэрэгтэй болоод трийг хайгаад олж яхаг л хэлээд байгаа шүү. А үгүй юм бол ер нь тэгээ үгүй юм бол солонгос руу гарчлаа хүмүүс. Тэгэхээр энийг ойрмын хугацаанд ер нь яаж шийдвэл зүг гэж та өөрөө бодож байна вэ? Энэ ажил дээр ингээд янз бүрийн салбарын хүмүүсийг харж байгаа, та ажиллаараа бол зөндөө одоо явж байгаа. Яг энэ Монгол улс яг таны яг тантай холбоотой салбараар ч ажиллаар ч яавал дээр байна. За ер нь бол таны хэлж байгаа зөв бизнес хөгжиж ээж тухайн зах зээл өргөжж ээж ажлын байр бий болно. Тэгэхээр энд бол мэдээж нэг үзүүлэх том хүчин зүйл нь бол энэ бизнесийн таатай орчин, шударга өрсөлдөөний нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Тэгэхээр энэ дээр бол маркаар гүнэн. За өнөөдөр Монгол улсын хэмжээнд бол нэг 160 гаруй мянган аж ахуй нэгж бүртгэлтэйгээр үйл ажиллагаа явуулдаг, бүртгэлтэй байдаг. За энээс бол нэг 80 гаруй мянган нь бол яг үйл ажиллагаа явуулдаг гэсэн статистик тоо байдаг. За тэгэхээр энэ 80 гаруй мянган компани яг бодиттойгоор ингээд үйл ажиллагаа явуулж байна гэдэг маань бол Монгол улсын зах зээл дээр бол бас тодорхой хэмжээний өрсөлдөөнүүд бий байна гэж ингэж дүгнж хэлж болохоор байгаа. За манай байгууллагын хувьд бол бас энэ аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа өрсөлдөөнийг одоо хэр зохицуулж ийн ажиллаа хийж ийн хийхгүй нү гэдэг дээр бас нэлээд төвлөрч ярьлаа. Мэдээж бид нэр ажиллаа сайн хийж хуулийн хэрэгжилтийг сайн байлгаж шударга бус өрсөлдөөнийг одоо байхгүй болгож энэ өрсөлдөх зах зээл дээр шударга чөлөөтэй өрсөлдөх боломжийг бүрдүүлж иж сая бидний ярьсан сайн үр дүнгууд гарах ёстой. Тэгэхээр бидний би бас нэг зарим нэг тоог хэлээ л да өнгөрч байгаа энэ 18 оны хугацаанд бол яг өрсөлдөөний хуулийн чиглэлээр манай байгууллага дээр бол нийтдээ 1199 одоо асуудлаар бол өргөдөл гомдол янз бүрийн юмуд ирсэн байна. За энэ дээрээс бол шийдээд ингээд явсан зүйлүүд бий. За яг хяналт шалгалт хийгээд асуудлыг шийдсэн бол энэ 39 хяналт шалгалтыг хийсэн байна. За яг хяналт шалгалтанд хамрагдаад явсан одоо 168 аж ахуй нэгж байна. За эндээс хууль зөрчсөн гэж тогтоогдсон аж ахуй нэгжүүдэд ноогдуулсан одоо торгуулийн хэмжээ бол одоо 1.8 тэрбум төгрөгийн торгуулийг бол аж ахуй нэгжүүдэд ноогдуулсан байна. Тэгэхээр энэ хэмжээгээр бол бид нэр энийг тоогоор би юу хэлэх гээд байна гэхээр энэ хэмжээгээр бид нар бол бас тухайн зах зээлүүд дээр байсан шударга бус өрсөлдөөнийг одоо зогсоосон. Тухайн одоо тохиолдлуудад өрсөлдөөний орчныг бүрдүүлэх ажлуудыг хийсэн. Энэний үр дүнд тухайн зах зээл дээр тухайн аж ахуй нэгжүүдэд одоо өргөөж нь бол бас очисон байгаа гэдгийг хэлэх гэж байгаа. За та хамгийн түрүүнд бол би зөвхөн энэ өрсөлдөөний тухай хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж үзэж байгаа хамгийн түрүүнд. За хоёр дахь нь бол яг энэ шударга өрсөлдөөнийг зохицуулж байгаа газрын одоо статусыг өөрчлөх шаардлагатай гэж бол харж байгаа. Яг гэвэл одоогийн байдлаар бол шатар сайдын албаны доор байгаа. За тэгэхээр олон улсын байгууллагуудын ер нь өгж байгаа бас анханасаа 93 оноос ахуулаад өгж байгаа зөвлөмжийн дагуу бол энэ нь бол хороо байх ёстой. За их хурлаас баталдаг тийм хороо байх ёстой гэж үздэг байгаа. Тэгжээж бас тодорхой хэмжээгээр энэ засгийн газрынаас гаргаж байгаа шийдвэр бүх засгийн газраас одоо юу гэдгийг төрөөс жишээ нь санхүүгийн дэмжлэг үзүүлэх, интервенц үзүүлэх тэр асуудлууд дээр нь бас тийм одоо няцаах тийм боломжууд үүснэ гэж харж байгаа. За дээрэс нь бол бас яг энэ хоёр газрыг хоёр албэгч гэж хэлэхүү тодорхой үүргүүдийг бас нэг хуваарлаад өөрчлөх шаардлагатай гэж бол хараад байгаа. За тэгэхээр одоо бид хугацаа төгөж байгаа учраас би та хоёр юуны өмнө нэг юм уу хоёр гэсэн юм тодорхой нэг
ямар алхам хийх ёстой вэ гэдэг тухай та тэгээд дараа та хэлэхгүй. Яг одоо энэ өнөөдрийн хилдэж байгаа асуудлыг шийдэхин тулд яг 1-2 гэсэн юу вэ? За хамгийн нэгдүгürt бол мэдээж одоо хууль байх нэг асуудал, хууль хэрэгжих нэг асуудал. За нөгөө байгаа хууль маань сайн байна уу, гүй юу гэдэг маань бас дахиад нэг асуудал тий. Хуулийг хэрэгжүүлэхийн тулд байгаа байгууллага маань бас ямар хэмжээнд байна вэ гэдгийг бид нар бас сайн харах ёстой. За хуулийг өөрчлөх, сайжруулах, боловсронгуй болгох ёстой юу гэдэг дээр бол би бол санал нэг байна. Бид нар бол энэ хуулийг ер нь бол хуулийг бол байнга шинжилж өөрчилж сайжруулж явах ёстой. Тэгэхээр энэ дээр бол санал нэг. За тэр хэрэглэгчийн асуудал, өрсөлдөөний асуудал нэг дор байна, салгая гэдэг дээр бол бас хамтдаа байдаг улсууд ч дэлхий дээр байдгийг. Одоо жишээлх юм бол Австралид өрсөлдөөн ба хэрэглэгчийн хороо гэсэн нэртэйгээр энэ хоёр асуудлыг нэгтгэж гэсэн юм хороо ажиллаж байна. За тухайн манай одоо энэ өрсөлдөөний шударгалт эрхлэгчийн төлөө газартай адилхан энэ байгууллагуудын статусын хувьд бол одоо бие даасан байх ёстой гэж хэлж байна те. За олон улсын жишгийг хараад үзэх юм бол үнэхээр тийм байдаг. За бүх улсуудад бараг хорооны зохион байгуулалттайгаар ажилтдаг. За Японд гэхэд шудраг худалдааны хороо, Америкт гэхэд одоо холбооны худалдааны хороо ч гэдэг юм те. Ингээд дандаа юм хорооны зохион байгуулалттаар ажилтдаг. Яагаад гэдгийг нь бид нар бас ингээ аваад үзэхээр энэ байгууллагаас гарч байгаа шийдвэр, энэ байгууллагаас гарч байгаа одоо үг бүхэн одоо бизнес эрхлэгчийн, тухайн бизнесийн нэр хүнд ашиг орлоготой шууд холбоотой байдаг учраас энэ бол одоо маш үнэн шийдвэр байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол одоо хин нэг хүн биш хамтаараа шийдвэр гаргах хэрэгтэй гэдэг ийм зарчим байдаг юм болов уу гэж үздэг. Тэгэхээр бол бүхэн ихэнх улсуудад бол ийм хамтын удирдлагын зарчмаар ажилладаг ийм байгууллага байгаа. Тэгэхээр бол хуулийг бол сайжруулах хэрэгтэй. Энэ байгууллагын одоо бүрэрх статусын асуудлыг бид нар бол хөндөх ёстой. Тэгжиж сайн хууль, энэ хуулийг хэрэгжүүлэх сайн байгууллага байж бидний өнөөдрийн ярьсан энэ бүх сайн үр дүнгууд бизнест, зах зээлд яваад улсын эдийн засагт бол үр нөлөөгөө өгөх ёстой. За юу? За би бол бас яг өмнө хэлсэн санаатайгаа бол нэмээд хэлчихэд бол бас яг энэ хуулийг хэрэгжүүлэх юм дүрм журмуудыг бас нэлээд тодорхой болгох шаардлагатай байдаг. Эдгээр нь бол бас нэлээд тодорхойгүй байдалтай харагдажсэн. За бас нэг яг богино хугацаанд хийчих боломжтой ч юм уу да. За яг тэр нь бол бас мэдээж итгэлцэл бас энэ дээр нэлээд томоохон бий болох хэрэгтэй ах. Юу гэхээр бас яг энэ зах зээлийн зарчмаар нь одоо зах зээлийн механизмаар хөгжүүлэх тэр боломжийг нь бол төрөөс бас олгох шаардлагатай болов гэж хардаг. Яг гэвэл ихэнхдээ бол бас маш олон жилийн хугацаанд бол төр бизнестайгаа ингээд өрсөлдөд байна гэдэг маш их хэмжээгээр бизнесүүд маань ярьдаг. Тэгэхээр энэ дээр төр нь өөрөө энэ бизнестайгаа утгалтайгаа болох тэр болгох шаардлагатай байна гэж харж байгаа. Татвар одоо янз бүрийн санхүүгийн дэмжлэг тэр янз бүрийн үйлдэлүүдээ ер нь зогсоогоод яг зах зээлийн зарчмаар ингээд цааш нь хөгжүүлэх тэр боломжийг л олгох шаардлагатай. За ингээд өнөөдөр бид хүн төзөгчтэй бид нар манай эдийн засгийн хөгжлийн их чухал асуудлыг ярьлаа. Бүр хамгийн чухалч байж магадгүй. Өнөөдрийн бидний урагшлах хөгжилд томоохон саад болж байгаа энэ үнийг төр засаг тогтоож байгаа явдал. Төр засаг өөрөө бизнес хийгээд байгаа явдал. Төрийн өмчийн компаниуд олшроод тэгээ улам алдагдaltaй ажиллаад тэгээ тэр дарга зэрэг нар нь намаа дагаад алга болчиход эсвэл Интерполоор хайж байгаа явдал. Энэ бүхэн ингээд бидний амьдрал саад болж байна. Энийг болохоор зэрэг хийгдэж байгаа ажлууд нь энэ шудраг бус өрсөлдөөн зөндөө явагдаж байна. Үнэ үгсэн хувилдаж байна. Тодорхой салбарууд монопол тогтоогдож байна. Төмөр замын монопол бол ердөөсөө задрахгүй байна. Тэгээд тодорхойч биш байна. Энэ бүхэн нийлээд бидний амьдралыг өртгийг өндөр болгож байна. Үр дүнд нь хүмүүс хөлөөрөө сонголт хийж байна. Гадагшаагаа явж байна. Чадах нь хот руу орж ирж байна. Гэх мэтээр энэ суур асуудлуудыг нэлээд задлж ярьлаа. Нөгөө усанд живж байгаа хүний үхсэх нь өөрөөс нь хамаарна гэдэг шиг бид нар энийг яаж хандаад шийдэх вэ? Яаж энэ төр засгийг хянах вэ? Ахаад яагаад бид нарын энэ мөнгө төгрөгийг ингээд хэдэн хүмүүс хуйлдаад байхгүй болгохын төлөө та бид нар ажиллахгүй юм бол өөр хэн ч ажиллахгүй гэдгийг энэ өнөөдрийн сэдвээр хөндөж та бүхэн ойлгосон байх. Тэгэхээр ардчил гэдэг бол хоёр тулгууртай байдаг. Нэг нь сонгуул, нөгөөх нь оролцоо. Манай мэтгэлцээн болбол энэ оролцооныг нэг хэлбэр нь тодорхой асуудлаар мэрэгжлийн хүмүүсийг цуглуулад ингээд юу болж байна, яагаа болохгүй байгаа тухай ярилцдаг ийм програм билээ. Ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон одоо цогт гэрэл даргад Лагшми захирал
талархаж байна. Мөн манайд энэ орой цагаар ирсэн залуучуудаа бас их баярлалаа. Ингээд үзэгчид та бүхэндээ бид нартай нэг цаг өнөө орой өнгөрүүлсэн их баярлалаа. Манай дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.